блог шинэ блогт тавтамаарл энэ удаагийн блогоор та нартай өнөртэй осны талаарх зөвлөгөө мөн типсүүдийн талаар мэдээлэл өгөхөд блогоо эхлүүлж байна. За энэ удаагийн блог маань 34 дахь блог байгаа. За би яг одоо ажил дээрээсээ Австрали хүнээр Монголынхоо алдартай аюулах мандхой цэцэг хатны аяыг даруулад байж байна. За тэгээд блогоо хамтдаа эхлүүлцгээе. Блогоо эхлүүлэхээс өмнө лайк, шир, сабскрайб дараа битгий мартаарай. За шинэ бичлэгтээ тавтай морил инкунэс влог энэ удаагийнхан бичлэгээр шинэ влог эхлүүл гээд ингээд уртаа камера тавиад суцсан байна. Тэгээд нэг влогийг хамгийн анх үзэж байгаа хүмүүс байвал тань байна. Намайг инкунэ гэдэг. Би Австралиас Сидней хотод сурч ажиллаж амьдардаг. За тэгээд яагаад энэ влогоо хийхээр болсон бэ гэхээр та нар маань ингээд хараад мэдчихэж байгаа хөте энэ удаагийн влог юуны талаар байх гэдгийг. Би болохоор ер нь бол beauty industry гэдэг 3 жилийн хугацааг өнгөрөөсөн байна. За тэгээд түүнээсээ улбалаа танартай өөрийнхөө одоо жоохон сурсан зүйлсийн талаар хуваалцъя гэж одоо блог эхлүүлж байна. За энэ удаагийн блогоор болохоор өнөртэй осны талаар танартай типсүү, за тэгээд өнөртэй осны талаар мэдээллүүдийг мэдгүй хүмүүс байвал мэдээд аваасаа гэд хүргэе гэж бодож байна. За би болохоор хамгийн анх Монгол тухтай 10 жилээ төсөөд яг хонхны өрийнхөө үеэр ээжээсээ өнөртэй ус яг хамгийн анхныхаа албан ёсны өнөртэй усыг бэлгэнд авч исэн. Үүн нь болохоор ээжийнхээ өнөртэй усыг ингээл янз бүрээр ингээл түрхдэг. Сквал яг ээж надаа өгсөн гэж хэлээгүй ч гэсэн тэрнээс ингээл түрхэл яг адилхан ханцтай хэрэглээд явдаг байсан. Аа тэгээд хамгийн анхныхаа өнөртэй усыг болохоор Улаанбаатар их дэлгүүрээс авч исэн. Ээж намайг яг дагуулж яваад тэр хонхны өрийн бэлэг гээд авч явчихс нэг амар сайн сандаг. За тэгээд тэр өнөртэй уснаа бүр амар хайртай байсан. Гэхдээ би амар хурдан хэрэглээд дууссан. Тэгээд яг тэр үедээ жоохон байсан болохоор юмд нэг анзаарахгүй тэгээд өнөртэй уссаа дуусангууд нь шилэн шууд хаяад тэгээд тэр өнөртэй уснаа харамсалтай дахиж олж авч хэрэглээ чадаагүй. Гэхдээ одоо хүртэл яг тийм өнөртэй ус ингээд бас хайгаад яваад иддэг олдоогүй байгаа. За тэгээд дараа нь 17 насныхын төрсөн өдрөөр найз залуугаасаа Versace өнөртэй ус хамгийн их бэлгэнд авч ирсэн ягаа. Тэр ус бол бүр амар гоёс. Тэрнээс хойш би бүр Versace усанд амар хайртай болсон. Яг ингээд Versace өнөртэй ус төрхөнгүүд яг миний тэр 17 насны төрсөн өдрийн тэр яг тэр ингээд мөч одоо яг тэр зам басан үйл явдал ч юм уу одоо бүх зүйл ингээд гоё санагддаг. За тэрнээс хойш юу нэг тэгэл найз нөхөд хүмүүс юу бэлгэнд авах юм гээд айгүй өнөртэй ус гээд өнөртэй уснанд илүүхтэй хурлж эхэлж исэн. Тэгээд Монгол дахтаа юу нь бол амар их өнөртэй ус төрөхдөг байсан. Өнөртэй усны дүрлэгчдийн групп дээр нэг хэдэн өнөртэй усныхан зургийг анх тавьж исэн. Бидний хувьд болохоор fragrance specialist-уудын хувьд би юу гэж асууж ийж хүмүүст өнөртэй ус санал болгохдөг вэ гэдгийг би хамгийн түрүүнд танартай хэлье. Бид нар ерөөсөө мэддэггүй шүү дээ. За нэг өнөртэй ус авъя гэл юуж бодлого тэгэл нэг авдаг те. За нар ч гэсэн бодоод үзээрэй. Би яг юунд нь дурлаад яагаад өнөртэй ус авдаг вэ гэд те. За бид нар болохоор хамгийн түрүүнд customer ирэнгүүт нь бэлгэнд авч байгаа юу те өөртөө авч байгаа юу гэдгийг төрүүлж асуу. За өөртөө авч байгаа гэж хэлвэл мэдээж өшөө илүү цаашаага гүнзгийрүүлээд асуултууд асуу. Хэрвээ customer бэлгэнд авч байгаа гэвэл мэдээж popular уснуудыг санал болгоно. Одоо жишээлбэл Versace-ийн Cristal Blue, Squall Chanel-ийн Chance ч юм уу тий. Squall ингээд Giorgio Armani-гийн Sue ч юм уу ингээд хамгийн одоо их зарагддаг тийм уснуудыг ер нь санал болгодог. Өөртөө авах гэж байгаа гэвэл өдөр болгон түрхдэг өнөртэй ус гэж байна. Squall одоо зөвхөн баярын ослын үед ч юм уу зарим хүмүүс болохоор би зөвхөн аяллаар явах гэж байгаа ма дулаан орн руу явах гэж байгаа. Тийм болохоор би шинэ өнөртэй ус өөртөө авмаар байна гэж хэлээд өнөртэй ус авдаг. Миний одоо хурим болох гэж байгаа ма гэж хэлээд өнөртэй ус авдаг ч юм уу тий. Яг ямар үе таан хизээ түрх гэж байгаа вэ гэдгээс шалтгаалаад Squall би өөрөө болзаанд явах гэж байгаа ма гэх мэдчилэн тэрнээс нь шалтгаалаад хуурц өнөртэй ус санал болохгүй Squall зөөлөн өнөртэй ус санал болохгүй гэдгийг одоо шийддэг байгаа.
За үнэртэй усыг юу гэж өгөөч ямар ямар ингээд хуваадаг вэ гэхээр мэдээч light intense гэж хуваана. Та хурц үнэртэй усны дуртай юу зөөлөн үнэртэй усны дуртай юу гэдгээс шалтгаалаад за fruity үнэртэй ус, floral үнэртэй ус, sweet үнэртэй ус, за citrus үнэртэй ус, эсвэл мөн oriental, woody, fresh гэх мэтчлээ одоо ийм төрлүүдэд хуваадаг байгаа. За эмэгтэйчүүд ер нь бол ямар төрлийн үнэртэй усыг сонирхдаг вэ гэхээр арай илүү floral, эсвэл fresh, эсвэл sweet үнэртэй ус. Эсвэл зарим хүмүүс тоор амар тийм citrus-ийг буюу одоо ийм orange, mandarin, хэмбэг гэх мэт одоо тийм усан дуртай хүмүүс байна. Эсвэл ийм woody тий одоо ийм моддаг үнэртэй тийм үнэртэй усанд ер нь бол айгүй их эрэгтэйчүүд маань дуртай байдаг. Эсвэл зарим эмэгтэйчүүд маань гэсэн тийм үнэртэй усанд дуртай. За тэднээс нь шалтгаан халаад ер нь бол тгийж хуваадаг. За маань үнэртэй ус сонгохдоо ер нь өөрийгөө ямар төрлийн үнэртэй ус нь дуртай вэ гэдгээ тодорхойлоод за тэгээд мөн хаашаа юунд өдөр болгонд төрөхдөг үнэртэй ус яаж байгаа мөн эсвэл special одоо өдөр зориулсан үнэртэй ус сонгож байгаа мөн гэдгээсээ мөн шалтгаалж агаад үнэртэй усаа сонгороо гэж зөвлөе. Үнэртэй усыг дөрвөн төрөлд хуваадаг. Perfume, eau de parfum, эдэ тойлот колон гэж хуваадаг байгаа. Фим гэдэг нь болохоор хамгийн алкохолны ягаад эднийг тэгж ангилж байгаа вэ гэхээр алкохолны концентрашнаас нь шалтгаалаад ингэж ангилдаг ба эдэ тойлот гэдэг нь болохоор хамгийн баг алкохол орсон өнрөө ер нь бол айгүй тийм хурдан гардаг 4-6 цаг гэж хэлдэг. Эдэ фим нь болохоор өнрөө ер нь бол удаан байрдаг 6-аас 8 цаг гэж хэлдэг. Парфюм нь болохоор 8-12 цаг буюу бүхэл өдөржингөө үнрээ барьдаг тийм одоо төрөл байдаг. За тэгээд колон гэдэг нь болохоор бүр хамгийн бага алкохол орсон үнэртэй усыг хэлж байгаа. За тэгээд эдгэр маань ингээд яг цаг цагаар ингээд хилцэн байгаа шүү дээ тий. За тэгээд мөн бас хамгийн чухал зүйл гэвэл мэдээж хүн болгоны арьс өөр байдаг. А яг эда парфюм ийг одоо авлаа гэж бодчих та одоо Tom Ford юус гэвэл бүгд эда парфюм айгу үнрээ удаан байдаг алкохол өндөр орсон үнэртэй ус байдаг. За энийг одоо би нэг төрлөө мана найз нэг хажууд төрлөө гэж бодоход бид хоёр яг ижилхэн хугацаанд яг ижилхэн цагт биен дээрээ төрсөн ч гэсэн энэ нь өөр өөр одоо хугацаанд үнрээ гарч болно. Минийх дээр жишээлбэл маргааш хүртэл байхад мана найзих дээр 6 цаг 3 цагийн дараа үнрээ гарах ч юм уу тий. За яагаад тэгж байгаа вэ гэхээр хүн болгоны арьсны төрөл type гэдэг нь одоо өөр байдаг. За зарим хүний арьс нь болохоор илүү хүлэрдэг ч юм уу эсвэл хуурай арьстай бол өндөр нь хурдан гардаг байгаа. Одоо Монголд бас сайн мэдгүй байна. Гадаадуудад дэлгүүр хийсгэж байгаа бол бити шууд үнэртэй ус авч агаараа. Үнэртэй ус мэддэг хүмүүс ер нь бол арьсан дээрээ ингээд туршиж үзчихэд удаан байх нь уу? Тэр арьсан дээр нь зогтж гин үү? Үнэр нь яг тэр чигээрээ байна уу? Эсвэл үнэр нь өөрчлөгдөж гин үү гэдгээс шалтгаалаад ингээд байлгаж агаад тэгээд хэрвээ үнэхээр тань таалагдчих байвал тэр үнэртэй ус аваараа. Тийм болохоор хүн болгоны арьсан дээр тэр үнэртэй ус яг адилхан тэр үнрээрээ гарна гэж байхгүй. За жишээлбэл ер нь бол өөр department store-уудад очингуудаа үнэртэй усаа ер нь бол танд одоо хүн байвал мэдээж ингээд цаасан дээр үгүй шүү дээ тий. За тэгээд тэр үнэртэй ус хэрвээ танд үнэхээр таалагдчихвэл харан дээрээ түрхээд арьсан дээрээ түрхээд тэгээд буцаж ирээд тэгээд таалагдвал аваарэ гэж зөвлөмөр ээ. Хэрвээ та яг тэр үедээ үнэртэй ус түрхсэн байгаа бол одоо тэр худалдагчаас нь sample буюу одоо жижигхэн sample аваад тэгээд тэрийг усанд орсныхон дараа шууд өөрөө ямар ч үнэртэй ус түрхээгүй үедээ түрхээд тэгээд бас үнэртэй усаа сонгохоо шийдэж болж байна. Эсвэл үнэртэй ус цуглуулдаг хүмүүс бол мэдээч яг ингээд аваа цуглуулж болно тийм. Яах гэж хүмүүс үнэртэй ус түрхдэг вэ гэхээр ерөөсөө хүний гой ингээд дурсамжийг гой бүтээдэг. Яг одоо жишээлбэл яг би шинэ үнэртэй ус аваад тэр үедээ түрхлэе гэж бодохоор яг тэр үеийн бодол яг болж исэн гой үйл явдал ч юм уу тийм юмнууд санаанд ордог. Тийм болохоор ямар нэгэн гой тийшээ явах гэж байгаа, аялаар явах гэж байгаа ч юм уу эсвэл гой дурсамж бүтээмээр байвал үнэртэй усаа та нар мэн солиод үзээрэй. Зарим хүмүүс болохоор бүр ингээд байнгын нэг үнэртэй устайгаа айгүй удаа оо энийг би насаараа хэрэгэлдэг яг тэр үнэртэй усаа түрхдэг. Би болохоор тэрнтэй санал ер нь ал нийлдэггүй. Аль болох гой гой өөр өөр үнэрийг үнэртэй ус түрхгээд туршиж үзээд өөр өөр гой дурсамжийг бүтээгээрэй.
ёстой вэ? Хаан төрөх ёстой вэ гэхээр биений хамгийн нимгэн арьсан дээр өгөх ёстой. За үнэртэй ус түрхэхдээ би та нартай одоо түрхэх дараалал нь хэлье. За мэдээж гарныхаа арьсны арт яг энэ хэсэг дээр түрх нь. За тэгээд хүмүүс болохоор ингэж амар үрдэн штэ тий. Ерөөсө үрж болохгүй өрүүл өндөр нь үржлэгдэн а дээрэс нь шингэхтэй өөр болж үрдэг. Тийм болохоор зүгээр ажиухан ингэж зүгээр тайп хийж болно. А тэгээд чихнийхэн ард цацна. Тэгээд мөн энэ яг энэ хүзүүнийхэн хойдлыг хонхорхоод бас цацаж болдгий шүү. Тэхээ айгу өндрөө удаан гардаг. За тэгээд дээрэс нь мөн юуны хувцсны шүүгэндээ ингэж цацаж болно. Үнэртэй уса хаана хадгалах вэ гэдэг дээр хүмүүс айгүй их боддөг шүү дээ тий. За зарим ихэнх хүмүүс ер нь бол миний мэддэгээр байны өрөөндөө хадгалдаг. Бити байны өрөөндөө хадгалж аваараа. Яагаад гэвэл тэр чинь амар их концентрейт явагдан тийм үү хөлрн халуун ус гойжохоор тийм болохоор үнэртэй усыг ер нь бол аль болох нарнаас хол гэрэлнээс тод гэрэлнээс хол харанхуу хуурай орчинд ер нь бол хадгалахыг зөвлөдөг. Тэгжээж үнэртэй ус маань яг тэр чанараараа ямар нэгэн уурчлал болохгүйгээр өнөрөө яг тэр удаанаараа зүүн хадгалтын гормороо хэрхэлж ийна гэсэн үг. Тэгэхгүй бол өнгөн өөрчлөгдөд өнөр нь мөн бас өөрчлөгдөх тохиолдол гардаг. Миний одоо яг энэ урд байгаа өнөртэй уснууд гэвэл бүгд яг миний бүх одоо өмнө ажиллаж исэн брэндүүдэд ажиллаж исэн өнөртэй уснууд байгаа. Жижиг би энэ мини чейнүүдийг цуглуулж байгаа. Бүгдээрээ өнөртэй усыг гоё яг соёл мэтэр гоё хэрэглэж сураараа тий. Гэхдээ би яг өндөртэй усан дээр ажиллаад яг үнэндээ өндөртэй ус бол бүр авах өөрөө бол худалдаж авах ямар ч сонирхолгүй болсон. Зүгээр л харин ингээ гоё гэртээ гоё цуглуулад цуглуулъя гэж бодож байгаа. За тэгээд хэрвээ та нарт миний энэ бичлэг таалагдсан бол лайк, share, subscribe дараарай. Влогтойгоо хамтдаа байсан та нартай бүгдэнд нь маш их баярлалаа. Удахгүй дараагийн влогоор уулзъя. Bye. Everyone's lining up to see her. There must be something.